Өнөөдрийн хичээлээр бага бүлгийн хөгжмийн хичээлээр шинэ дуу сурцгаая. Мөн хоёр халбагаар хэмнэл цохиж хөгжимдөн дуулъя. Ахлах бүлгийн хөгжмийн хичээлээр шинэ дуу сурцгаая. Хүүхдүүд ээ, бэлтгэл бүлгийн математикийн энгийн төсөөллийн хичээлд оролцохдоо бичгийн цаас, харандаа үзгээ бэлдээрэй. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ? Өнөөдрийнхөө хичээлээр алгаа дашдууг дуулж, бүжиглж, хөгжимдөн сурцгаая. Хажуудаа хоёр ширхэг халбага бэлдээрэй. Урагшаа суугаарай. Улаар нь гიშгээрэй. Нуруугаа тэгшлээрэй. Дууныхаа шүлгийг цээжлэе, хүүхдүүд ээ. Алгаа даш, алгаа таш. За, дахиад хэлье, хүүхдүүд ээ. Алгаа таш, алгаа таш. За, дахиад нэг хэлье, хүүхдүүд ээ. Алгаа таш, алгаа таш. Алгаа гэхэд хоёр гарын алгыг дээш нь харуулаарай. Таш гэхэд хоёр гарын алгыг хавсраарай, хүүхдүүд ээ. За, хөдөлгөөнтэйгөө дууныхаа үгийг хэлцгээе. Алгаа таш, алгаа таш, алгаа таш. За, дахиад нэг хэлье. Алгаа таш, алгаа таш, алгаа таш. За, дахиад нэг хэлье, хүүхдүүд ээ. Алгаа таш, алгаа таш. За, дараагийнхаа үгийг цээжлэе, хүүхдүүд ээ. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. За, дахиад хэлье. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. Хэрвээ гэхэд хоёр тийш нь толгойгоо хөдөлгөөрэй. Сонсож байвал гэхэд чихнийхээ хажууд гараа аваарай. Алгаа гэхэд гараа дэлгээд, таш гэхэд алгаа хавсраарай. За, дахиад хэлье. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. За, дахиад хэлье. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. За, дахиад хэлье. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. Үгээ цээжилсэн чинь хүүхдүүд ээ, дуугаа аятай нь дуулъя. Алгаа таш, алгаа таш. За, дахиад дуулъя, хүүхдүүд ээ. Алгаа таш, алгаа таш. За, дараагийнхаа бадагтай холбоё, хүүхдүүд ээ. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. За, дахиад дуулъя. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. За, дахиад дуулъя. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. За, дахиад дуулъя. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. За, эхний мөртэйгөө хоёр мөрөө холбож дуулъя. Алгаа таш, алгаа таш. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. Дахиад алгаа таш, алгаа таш. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. Дахиад дуулъя. Алгаа таш, алгаа таш. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. Дууныхаа аялгауг сурсан чинь хүүхдүүд ээ, хөдөлгөөнтэйгөө дуулцгаая. Алгаа таш, алгаа таш. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. Алгаа таш, алгаа таш. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. Алгаа таш, алгаа таш. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа таш. Хүүхдүүд ээ, дууныхаа аяыг сурсан юм чинь халбагатайгаа хөгжимдөж сурцгаая. Алгаа таш, алгаа таш. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа тааш. Одоо аялгуутайгаа явъя. Алгаа тааш, алгаа тааш. Хэрвээ хөгжим сонсож байвал алгаа тааш. Хүүхдүүд ээ, сая дууныхаа нэгдүгээр бадгийг сурсан юм чинь дэлгэцэн дээр гарах дууны үгийг эцэг эхчүүд ээ бичиж аваад хүүхдүүддээ дуулуулаарай. Баяртай хүүхдүүд ээ. Аргат бор. Нэг малчин айл байжээ. Тэднийх олон хүүхэдтэй юмсанжээ. Цөмөөрөө л ажиллаж хичээнгүй, харин хамгийн отгон нь нэлээд адтай аргатай жаал гэнэ. Тэгээд ч тэр үү түүнийг амар баяр гэхээсээ аргат бор гэлцэх нь олоон. Нэгэн өглөө ээж нь сүү уух хүүхэд байна уу гэхэд аргат бор бусдаасаа түрүүлэн дуугарч би гэв. Өрөм ааруул идэх хүүхэд байна уу гэхэд аргат бор бас л би гэв. Үд боллоо. Ээж нь хуушуур хайраад хуушуур хэн идэх вэ гэтэл аргат бор бусдаасаа урьтаж би гэлээ. Үдэш боллоо. Ээж нь тараг бүрээд хэн тараг уух вэ гэтэл аргат бор мөн л бусдаасаа өрсөж би гэв. Унтахын өмнө ээж нь маргааш хэн хонины ээлжтэй билээ гэтэл аргат бор бусад руугаа харж ээжийн асуултанд би л ганцаараа хариулаад байх юм. Бусд нь ганц ч гэсэн би гэхэд яадаг байна. Гэтэл гэр дүүрэн инээлдэж гэнэ. Хүүхдүүд ээ, ажил хийх болоход аргалаж битгий залхуураарай. Чих. Давааг тэшүүр аван гэрээс гарахад ээж нь гадаа хүйтэн байна шүү. Миний хүү малгайныхаа чихийг буулгаарай гэж хашгирлаа. Хүү за ээжээ гэж явуутундаа хайхрамж муутай дуугарсан боловч хаалгаар гармагц мартаж орхилоо. Бушуухан л гулгахыг хорхойсож гол руу хөлийн хурд мэдэн гүйлээ. Тэнд очоод толь шиг тунгалаг мөсөн дээр тэшиж байгаа хүүхдүүдийг харан бүр ч яарлаа. Санд мэнд хөлдөө тэшүүртэй шаахайгаа өмсөж байх зуурт ээж нь нэг юм хэлж байсан санагдав. Заа юу хэллээ гэж бодсон боловч хальт сонсоод өнгөрсөн болохоор санаанд буусангүй. Ээжийнхээ юу хэлснийг санах гэж удаан ч хичээсэнгүй. Хүүхдүүдтэй хамт гулгаж 2 3 тойров уу үгүй юу? Өрөөсөн чих нь бахиар хавчаад авсан мэт час хийгээд явчихлаа. Тэр даруй л ээжийнх нь малгайныхаа чихийг буулгаарай гэж байсан гэнэт санаанд нь орлоо. Хүүхдүүд ээ, хүний хэлснийг анхааран сонсож, бие эрхтнээ хайрлан хамгаалж, цаг агаарт тохируулан хувцаслаж байгаарай.